Сайн байцгаана уу, мөнхтөн байна. Тонтэй бит хоёр өнөөдөр та бүхэндээ үлгэр уншиж өгөхөөр хүрэлцэн ирсэн байна. Үлгэртээ орох уу? За, эртээ урдын цагт огторгойн уудамд сая саяод гэрэлтдэг байлаа. Тэд бүгд өөр өөрийн өнгө гэрэлтэй. Зарим нь маш том, маш тод, харин зарим нь жижигхэн, бүдэгхэн байв. Тэдний дунд хамгийн жижигхэн сулхан гэрэлтдэг нэг од байсан нь өөрийгөө бусдаас дутуу гэж үргэлж боддог байжээ. Том тод одод тэнгэрийг гийгүүлж бие биетэйгээ өрсөлдөн миний гэрэл хамгийн хол хүрдэг. Миний гялбаа хамгийн сайхан өнгөтэй гэж сайрхдаг байв. Харин жижигхэн од чимээгүйхэн тэднийг ажиглаж дотроо гуниглан миний сулхан гэрэл хүнд ч хэрэггүй юм шигэ. Би байхгүй байсан ч хэн ч анзаарахгүй байх та гэж боддог байв. Ингээд нэгэн шүүн тэр бүр гомдсон мэт гялцгаа болж зүгээр л бүдэгхэн гэрэлтэж суулаа. Гэтэл тэр үед дэлхий дээр нэгэн жаахан хүү ойд тоглож байгаад бүрэнхий болон замнаасаа төрчихжээ. Салхи хүлээж үүс хуралдаж сарны гэрэл хүртэл нуучсан учраас хүү юунд ч хүрч чадахгүй харанхууд айж зогсов. Хүүгийн нүднээс нулимс тусалж чимээгүйхэн шивнэн хэлэв. Хэрв ганцхан гэрэл байсан бол би гэрийнхээ замыг олж чадах байсан да. Түүний сулхан дууг тэнгэрийн өндөр тоших жижигхэн од сонсов. Хэдий тэр үргэлж өөрийгөө хэрэггүй гэж боддог байсан ч энэ мөчөд хүүхдийн гунигт сэтгэлийг мэдэрч өөрийн зүрх сэтгэлээсээ нэгэн дулаан бодол төрөв. Миний гэрэл жижигхэн байж болох ч тэр хүүд тусалж чадна. Би хичээж үзье. Жижигхэн од бүх хүчээ дайчлан гэрэлтэж эхэллээ. Өмнөхөөсөө хэд дахин тодорч гялалзан байхдаа зоригтой байв. Харанхуй ой дундуур жижигхэн гэрэл зам гарган цацарч хүүгийн нүдэнд туслаа. Хүү гайхан дээшээ хараад ганцхан жижигхэн од түүний дээр гэрэлтэн байгааг анзаарав. Надад зам зааж байгаа жижигхэн од байна гэж баярлан уулга алдлаа. Тэр гэрлийг даган алхасаар айдас нь намжиж алхан бүр нь итгэлтэй болж эхэллээ. Эцэст нь ойгоос гарч санаа зовнон хайж буй ээжигээ олж харлаа. Хүү гэрийнхаа зүг гүйж очоод ээжигээ чанга тэрч би ганцаараа биш байсан. Нэг од надад тусалсан гэж хэллээ. Ээж нь гайхсан ч тэнгэр рүү харвал үнэхээр нэг жижигхэн од бусдаас өөрөөр гялалзсан байв. Тэнгэрт байгаа жижигхэн од энэ бүхнийг харж зүрхэндээ дулаан баяр баясгалантай мэдрэмж төрөлв. Тэр өөрийнхөө сулхан гэрэл үнэндээ хэн нэгэнд хамгийн их хэрэгтэй болохыг ойлгожээ. Тэр цагаас хойш жижигхэн од өөрийгөө дутуу гэж бодгоо болсон. Тэр бол хэзээ ч мартагдашгүй найз байсан юм. Шөнийн тэнгэрт төөрсөн хүн бүрт итгэл найдварыг гэрэл болон асаж хамгийн дулаахан замчлагч нь ажээ. Сая ямар гоё үлгэр байсан бэ те Тонти? Том таалагдсан уу? Үлгэрийн цаг маань үгээр дуслаа. Үлгэртэйгээ хамт байсан үзэгч хүүхдүүдтэй баярлалаа. Баяртай.